За өрөөний төр хэмсэгчтэй ам нээвэл зочны ярьслах хэлж байна. Энэ удаад бид онц бөгөөд бүр ирэхэд элчин доктор Их Матхыг ураад байна. Студиуд ирсэн танд баярлалаа. Баярлалаа. Тэгэхээр сүүлийн үед дэлхийн улс төрийн нөхцөл байдал ер нь ойлгомжгүй тодорхойгүй байдалтай байна л да. Ер нь зарим судлаачдын үзэж байгаар бол хүйтэн дайны шинэ нөхцөл байдал буюу дэлхийн 3 дугаар дайны эхлэл байна гэж яриад байна. Энд дээр та судлаач хүний хувьд юу гэж дүгнэж байна? Гэхдээ өнөөдөр дэлхийн дахны байна нөхцөл байдлын эрдэмтэд судлаачид их олон талаар дүгнэж үзэж байна. Тэдгээрийн нэг нь бол яг өртөчийн санал нэг байна. Үнэхээр ялангуяа олон улсын харилцаанд маш их эрчимтэй өөрчлөлт зөвхөн 21-р зуун гараад түүний энэ 2-р 10 жилд эхэлж байна гэж үзэж байна. Ялангуяа энэ хүчний хоорондын тэнцвэртэй байдал алтагдаад одоо хүйтэн дайны шинэ хүйтэн дайны нөхцөл байдалд орж төмөр шиг чинээр татагдаж эхэллээ. Нэг талаас Америк, Европын холбооны хөтлөс Оросын холбооны улс гэсэн. Энэ том нөхцөл байдал наа тэгсэн мөртлөө хажуугаар нь бас Америк нөхцөлс хиттийн хоорондын зөрчил жишээлхийн бол номхон талаа бүс нөтгтөөр орцдож эхэлж байгаа чинь. Гэх мэтчил ингээр энэ олон улсын харилцааны нөхцөл байдал бол үнэхээр эгцтэй болохын зэрэгцээгээр маш энэ ковид мовид гэл маш их цар тахал гараад сүүлийн 2 жил 3 жилд тэгээ энэс болоод ерөөсө зарим хүмүүс бол эрдэмтэд судлаачд манай улс төрч төртөл ярьж шít энэ дэлхийн нэхэн тектоник өөрчлөлт болж байна гэж өөрөөр хэлбэл газар хөдлөлтийн хэмжээний ийм том өөрчлөлт болж байна гэж үзэж байна. Тэгээ зарим нь болохоор энэ пост пандемик одоо маш их энэ тахлын дараагийн нөхцөл байдал бий боллоо гэд. Янз бүрээр л дүгнэж байна. Ер нь миний зүгээр дэмжиж байгаа байр суурь гэх юм бол VUCA situation гэж яриад байгаа юм л да. VUCA гэдэг нь бол ерөөсө дэлхийд дахин бол маш хурдтай нэгдүгээр өөрчлөгдөж байна. Хоёрдугаар тэр өөрчлөлт нь бол одоо маш ойлгомжгүй. Хизээ юу болох нь мэддэггүй. Маш эргэ таашгүй эргэлзээтэй. Тийм учраас улс төрийн шийдвэр гаргахад маш төвөгтэй. Ийм нөхцөл байдлыг ойлгомжгүй байдлыг зөвхөн улс төрчдийн өмнө төдийгүй хувь хүмүүсийн өмнө хүртэл бий болгох гэна. Яг үн дээр бол Украины нутаг дээрх одоо Орос, Америкийн хоорондын дайн явагдаад байна. Энэ дээр бол дэлхийн бусад улс орнууд одоо шинэ хүчний хуваарлалтанд орж эхэллээ. Энэ дээр Монгол улс одоо төдгөлцсөн байр суурийг илэрхийлж байгаа тийм үү? Альч талд нь орохгүй байх нь Монгол улсын аюулгүй байдалд хэрэгтэй гэж яриад байгаа. Мэдээж хэрэг Монгол улсын гадаад бодлогын хувьд бол төвийг сахисан бодлогыг барьж ирсэн. 90 оноос хойш бид энэ төвийг сахисан бодлогынхаа хүчинд тэгээ улс орныхаа хөгжлийн бие даасан тусгаар тогтнолын хөгжлийн энэ баталгааг бий болгоч чадсан. Төрүүчийн хүйтэн дайны нөхцөлд бид нэг талд нь гарч иж өөрийгөө аварсан. Зөвл толбот улс болон социалист орнуудын лагерт тамарч иж. Тэгжээж Монгол орон өөрийнхөө хөгжлийн тодорхой хөгжлийн төвшинг хангаж чадсан. Айтл өнөөдөр 21-р зуунд хүчний харьцаа ингээ өөрчлөгдөө дахиад төмөр хөшиг татвал бид яах вэ? Магдгүй өнөөдөр бодож ирсэн дүр маргааш шудлаа болох болчиход шүү дээ. Чи бидний хувьд бол 20-р зууны үндсэн технологи бол цаас үзэг хоёр л байсан. Тийм учраас би цаас үзэгнээс салаагүй сууж байгаа. Гэтэл 21-р зуун технологи шал өөр болчихлоо шүү дээ. Харин тийм. Хүнээс хамаарахгүй хиймэл оюун ухааны 90 зуун болчихлоо шүү дээ. Энэ цаас үзэг хоёроос бүх юм шалтгаалхаа байчлаа. Бидний Хөрөлбөл ямар нэгэн дүрм журманд захирагдчихсан байх байхгүй болч. Энэ олон мэдээллийн дунд иргэд төдийг улс төрийн бодлоготнууд толгойн нэргээс үүсэж байна. Энэ чинь энэ улс төрийн гадаа дудлагын харилцааг бас идэвхтүүлж эннийх нь зөв юм уу, эннийх нь зөв юм уу? Алин зөв юм бэ гэдэг мэдхий арга байхгүй. Яг бодит дүнглэлт хийхэд хэцүү байдлаа. Тийм учраас ялангуяа гадаа дудлагын талаар би ч гэсэн өнөөдөр хамаагүй хэлэхгүй. Ягд бол гагцгүй ганцхан юм дүгнэж хэлнэ. Бид маш сайн анализ хийж, олон талаас нь зөвлөж хийж, төрийн гадаад бодлого ганц хаалгаар гарах хэрэгтэй шүү л гэж байлаа. Тэр нь Монгол улсын ерөнхийлөгч даргалж яддаг шүү дээ. Гадаад бодлого төлөөлдөг шүү дээ гадаадад. Тэдний зүгээс хилж байгаа үгийг л судлаачид, эрдэмтэд, улс төрчид гадаадад хүргэж яах шүү дээ. Тэрнээс биш хүн болгоо өөрийнхөө дүгнээд. Өнөөдөр Америкийн зөв
Орсон зүв, Хятадын зүв, Тайван зүв гэдэг ингээд аль нэг талаар дүгнэлт хийх бол боломжгүй гэдгийг л би хэлмээр байна. Тэгэхээр энэ төвийг сахих гэдэг бодлого бас магадгүй манай хоёр хөшөд бол төдийлөн таалагдахгүй байх магадaltaй. Аль нэг талд нь та нар одоо ингээд орохгүй л бол ер нь ямар нэгэн байдлаар улс төр ч юм уу эдийн засгийн нөхцөл байдлаар одоо дарамтлах ийм байдал анзаарахдах гэдэг нь үг гэж хараад байна. Байх нь мэдээж хэрэг. Аливаа улс орон өөрийнхөө эрх ашигын төлөө гадаад бодлого явуулдаг шүү дээ. Тэрнээс энэ Монголын төлөө би гадаад бодлого хөл заа яах вэ гэж хэлэх хүн байхгүй шүү дээ. Аха. Тийм учраас Монгол ч гэсэн өөрийнхөө эрх ашигын төлөө бодлого явуулахаас өөр аргагүй. Аха. Хин нэгийг дагах юм бол бид дэлхийгээс хязгаарлагдана. Аха. Тэ? Тийм. А нөгөө талдаа дагах юм бол энэ хоёр хооронд дарамттанд орно. Аха. Энэ нөхцөлд бид тууштай энэ төвийг сахих бодлого эрчимтэй явуулж эвсэл түл нэгдэх цөмийн зэвсэггүй бус байх энэ бодлогоо улам цааш тууштай хэрэгжүүлэх ёстой гэж би өвдө боддог. Зарим судлаач бол энэ төвийг сахих бодлогыг бол хуульчлах ёстой гэж дүгнэж тахшиг байна. Зарим нь бол энэ бодлого ер нь ерөөсөө байх шаардлагагүй гэж дүгнэж байна. Та юу гэж харж байна? Миний хувьд бол одоо бүр аль биесээр хуульчилж бүр баталгаажуулах шаардлага улам бүр ихсэж байна л гэж үзэж байна. Яг л үл өнөөдөр урд өмнө байгаагүй нөхцөл байдал бий болчихлоо шүү дээ. Яг нь төвийг сахих бодлогыг бол баримтлахын тулд одоо эдийн засгийн хувьд хүчрэхэг байх ёстой. Тэгэхгүй бол одоо аль ч талаас одоо хамгаалалт дэмжлэг авах боломжгүй болчихно гэсэн болгоомжлол бас байх шиг байна л дээ. Тэг мэдээж хэрэг төвийг сахих бодлого нь гадаад бодлогын механизм учраас тэрийг хөрши орнуудад ялангуяа энэ тэргүй ойлгуулах асуудал байна. Энэ бол дипломат аргаар хийх ажил л да. Дипломатууд үүрэг байхгүй юу? Бид ойлгуулж болно шүү дээ. Тийм учраас манай энэ гадаад бодлогын хэрэгжилтэн дээр баримтлаж байгаа бодлого, төвийг сахих бодлого өнөөдөр жишээлх юм бол хараахан мухардалт ороогүй гэж би л үзэх гээд байгаа. Тийм учраас хоёр хөрштэйгээ болон гурав дахь хөрштэй орнуудтайгаа энэ асуудлаа зөв ойлгуулж тайлбарлах юм бол тэд ойлгоно гэж бодож байна. Тэгэхээр хоёр том гүрний дунд байгаа жижиг улсын хувьд ер нь зүгээр аюулгүй байдлаа ядаж л төрийнхөө тогтолцоогоор хамгаалах ийм шаардлага гарч ийн гэж харж байна. Тэгэхээр өнөөдөр бол Монгол Улс парламентийн тогтолцоотой юм шиг мөртлөө хагас ерөнхийлөгчийн засаглалтаа ийм холимог ойлгомжгүй болж хувраад байгаа нь бас гадаад ертөнцид бас одоо өөртөө авч гарахд ер нь хүнд байдалд орох гээд байна гэж яриад байна. Тэгэхээр тогтолцооны өөрчлөлт хийх зайлшгүй шаардлагатай юу вэ? За шууд Монголын дотоод нөхцөл байдлаар орох гэж явах шиг байна тийм ээ. Чиний асуудал бол ерөн бол мэдээж хэрэг гадаад нөхцөл байдлаас хамаардаг улс орны хувьд манайх бол жижиг орн тэ тэгээ хоёр том өрштө за тэгээд далаад гарцгүй гэх мэтчлэнгийн саяны ярьсан нөхцөл байдлуудаас үүдэд мэдээж хэрэг бид өөрөө ямар байж ийж цаашдаа бид Монголыг дэлхийн нийт төлөө зөвшөөрөх яаж улам бүр Монгол гэдэг энэ улс орноо бэхжүүлэх үү гэдэг асуудал тавигдхын зүү хэрэг. Тэгээ өнөөдөр чиний хэлж байгаа үнэн л дээ. Ямар ч одоо лавлах тал өчгийг үзэхэд Монгол парламентын засгэлтэй орно гэхээр байхгүй. За. Монгол бол одоо холимог тогтолцоотой хагас парламент, хагас ерөнхийлөгчийн засгэлтэй ороо. Төрийн тогтолцооны хувьд гэж бичсэн байдаг шүү дээ. Бүр олон улсын хэмжээнд. Тийм. JX юунд Википедиа онгойлгол үзэл дээ. За. А тэрийг бол анзаараагүй юм биш үү? Тэндэр шууд үзээрэй. Монголыг бол парламентийн засгэлт орнд оруулдаг. Өө за. Яг тэгвэл парламентач бүх ард түмнээс сонгодог. Ерөнхийлөгчөөс бүх ард түмнээс сонгодог. Ааха. Тэгвэл парламентийн засгэлттэй болохын ач холбогдол нь бол мэдээч хэрэг олон ургалч үзлийг оролдуулдаг, шийдвэр гаргадаг, төрийн дэд байгууллага нь одоо улс төрийн олон нам өрсөлдөж байж улс төрийн шийдвэр гаргадаг энэ тогтолцоотой байх явдал бол мэдээж хэрэг ардчлалын баталгаа гэдэг. Тийм учраас өнөөдөр олон их судлаач эрдэмтдүүдийг улс төрийн намууд тэн дотроо ирэх барьж байгаа Монгол ардын нам хүртэл юу гэж үзэж байгааг бол ер нь бол цаашдаа бид парламентийн тогтолцоогоо улам боловсруулахыг болгож парламентод тогтолцоондоо бүрэн шилжих ёстой л гэж үзэж байгаа шүү дээ. Энэ хүмүүсийн ярьж эрдэмтэд судлаачтай хэлж байгаа дүгнэлт ч гэсэн. За мэдээж хэрэг ерөнхийлөгчийн засгэлтэй болох ёстой гэж үздэг нэг хэсэг байна аа байна. Тий. Тэгвэл энэ нь бол яг чиний хэлснээр манайх өнөөдөр одоо хоёр талдаа энэ хоёр гегемон тэнд нь болохоор нэг хүний засаглал ноёрохдох нөгөөд нэг намын засаглал тогтсон энэ
нөхцөлд Монгол бол ардчиллын одоо арал бай гэвэл тэр ардчиллын хөрс болсон парламентт ёсоо улам бүр төгөлдржүүлэх стал гэж үздэг тэр байр суурийг баримтлагчдын нэг нь өөрөө юм. Саяхан Бабур цэгмэн дээр би таны бичснэг анзаарсан юм аа. Тэгэхээр та бол парламентын засаглалыг бэхжүүлэхдээ бүр 3 тахимтай болох хэрэгтэй гэдэг асуудлыг хүндэтсэн биш. Би тэгээ гайхажсэн байхгүй. Хүмүүс одоогийн нэг тахимтай парламентыг бол хэтэрхий олон байна гэдэг одоо шүүмжлэлд байхад зарим нь яг 2 тахимтай байж болно гэж яридаг. Та тэгтэл одоо бүр 3 тахимтай гэж бүр замбрагийн алдуулах чинь гэж би харсан. Тэ сүүлд бичсэн нэг юм байгаа маа. Тэр бол 21-р зууны Монгол парламент ягаад 3 танхимтай тэгээд цахим парламент байж болдгоо. За. Гэж зориуд. Аха. Ягаад гэвэл энэ бол өнөөдрийн энэ маргааны дунд парламент ямар байх ёстой гэсэн маргааны дунд би өөрийн санаагаар оруулах гэсэн. Аха. Чиний хэлснээр нэг хэсэг нь бол 2 танхимтай байх ёстой. Тэгээд нэг танхим нь бол бүх сумдуудаас төлөөлөгчд оруулаад сонгодог нэг ардын их хурлын депутатуудыг сонгож ирсэн шиг сонгоод тэр дээд тань ардын их хурл нь бол жилд 2 удаа хуралддаг. Тэгээ их хурлынхаа өнөөдрийн 76-гийнхаа шийдвэрийг одоо хэмжээдэг ийм тэгжээж одоо ард түмний оролцоог нэмэгдүүлнэ гэж үзэж байгаа. Тийм. Аа эх хөрөгчдийн зүгээс ялангуяа сүүлийн үеийн Монгол ардын намын дарга ерөнхий сайдын зүгээс за хэрэг эрхлэх газрын дарга намын ерөнхий нарийн бичгийн дарга нарын зүгээс яриаг сонсоод байхад нэг тахинтай бүртлөө олон гишүүнтэй 152 гишүүнтэй байх юм шиг тухай яриад байгаа. Тухай яриад байгаа. Тэгэд бодохоор за ер нь аль аль нь өнөөдөр энэ парламентод олон нийтэд хүлэн зөвшөөрөгдөхө болчиход байгаа. Аа. 76 гишүүнтэй улсын их хурлын нэр хүндч ингээд шалан дээр унчаад байна шүү дээ. Тий. Гэхдээ ер нь бол энэ яагаад цоо шин зүйл байж болтгүй юм бэ? За. Заавал бид одоо дэлхий дээр 2 танхимтай парламент, 1 танхимтай парламент. Шин 1 танхимтай парламентын эцэг Финланд байж байна. Аа. Одоо 2 танхимтайгаас шилджсэн шивэд нүвэд гэдэг ингээд байна л та. Тий. 1 танхим руу шилджсэн. Тэгэхээр 1 танхим руу яваад байгаа нүн юм. За. Гэхдээ тэр нь ч гэсэн бас жоохон бодлантай манай тарагдаад шүү. Ялангуяа 76 гишүүнтэй байсан энэ сүүлийн 30 жилийн хугацаанд бол бид энэ парламентчсны нэр хүндийг шороод тогтцлаа л та. Гэхдээ сонгодог парламентын зарчим бол 2 танхимтай байх гэдэг ийм зарчим л одоо дэлхийн нэлээ олон оронд хэрэгждэг шүү дээ. Та болохоор бүр 3 дахь парламент гэхэрч одоо цоо шин дугуй зохиох шаардлага байна уу? Ер нь бол монголчууд шин дугуй зохиож ирсэн шүү дээ. Тийм үү? Монголчууд Чингис хааны үед гэргээ бүр хүннөөс эхлээд гэргээ гэдэг дипломат ясан өнөөдрийн дипломат паспортыг сэтгэж ирсэн шүү дээ. Тэр байтугай энэ Евразийн энэ их том удам нутагт Монголын их амар амгалан тогтоож ирсэн шүү дээ. Тэгсэ. Гэхдээ ягаад 21-р зууны монголчууд цоо шинэ нөхцөлд амьдарч байгаа маш их оюунлаг залуучууд та нар өнөөдөр Z үеийнхэн Монголын нийгэмд ороод ирлээ. Өнөөдөр Монголын хүн амын биш дээ 80% нь ухаалаг гар утсаар эргэлж байна. Аа. Өнөөдөр манай сонгогчдын ихэнх нь залуучууд болж байна. За. 90 онд ардчилсан хувьсгалаар төрж исэн хүмүүс өнөөдөр 30 гарцсан сонгогчдын үндсэн бүрэлдэхүүн болж байна. Тэгэхээр энэ сонгуулийн тогтолцооноос эхлээд парламентын тогтолцоог тэр шинэ иргэдтэй 21-р зууныхаа иргэдэд тохируулж өөрчлөх ёстой л гэж би хөвдөө бодож байгаа. Тэрийг хийж чадна л гэж бодож байгаа. Та сая хэлсэн шүү дээ. 800 жилийн өмнөх одоо Чингис хааны үед бол Монгол улс одоо улс төрийн үед шин дугуй зохиож ирсэн гэж байна. Тэр үед бол Монгол улс яа харахгүй одоо дэлхийд хүчрэхэгчээд дэлхийн улс төрийг тодорхойлж ирсэн бол өнөөдөр Монгол улс дэлхийн улс төр төдийлөн нөлөөлж чадхааргүй байна шүү дээ. Тэгэхээр энэ нөхцөлд бол шин дугуй зохиох нь одоо төдийлөн үр ашиггүй л гэж би хараад байгаа. Би бол юу гэж ойлгож байна гэвэл тусгаар тогтносон Монгол улсын гол үндэс нь энд дээ байгаа. За. Бид Оросын тогтолцоог өөрчлөхгүй, Хятадын тогтолцоог өөрчлөхгүй, Америкийн тогтолцоог өөрчлөхгүй. Монголчууд бид дотооддоо өөрсдөө ярьж хагаад хамгийн сайн тогтолцоог олох л эрхтэй тусгаар тогтносон нүүбийн гишүүн орон өнөөдөр 21-р зуунд Монгол орон байгаа. Монгол улсын иргэн болон өөрийнхөө төрийг ямар байхыг шийдэх эрхтэй. Гаднаас хэн нэгэн өнөр заалахгүйгээр.
За танихаар тэр гурван парламент ч одоо нэг нь бол одоо ингээд жилдээ 2 удаа хуралдаад. За нөгөөх нь бол одоо байнгын ажиллагаатай гээд нэг мэдээж ингээд өдөр тутам. Тэгэхэд гурав дахь нь яа юу хийх юм бол чинь. За би тайлбарлая. За. Яг нь парламентта бүхэлд нь улсын их хурл гээд нэрлэлчих. За. Одоохийнх нь нэрээр. А одоохийнх улсын их хурл гэсэн нэрээ хадгалах. Нэрээ хадгалаа. Парламентта бүхэлд нь. Тэгэд энэ нь доод танхим буюу одоогийн 76-аг төлөөлөгчдийн танхим гээд нэрлэлчих. За. Энэ нь болохоор өнөөдрийн нэг улс төрийн намууд нэр дэвшүүлээд ааха гарч ирдэг энэ системээрээ явъя. За. Тэ улс төрийн нам 76 хүний нэрээр дэвшүүлээл тэгэл өөрийнхөө хэдэн хувийн санал авна. За. Тэрэндээ тохирсон судал авдаг. За. Бүр пропорционал байл бүр сайн гэж би боддтой. Ааха. Нам хэдэн хувийн санал авна? Ааха. 48% судал нийт цогцтын 48% санал авал судлынхаа 48%, 76-гийнх. Тэр 76-д одоо хэн орж ирэхийг нам шийднэ. Нам шийднэ. За, за. Захисалтаар шийдсэн бол нь эсвэл одоо саяны их шиг тойргороос шийдсэн бол. А, за. За, энэ тэгэхээр доод танхим дээ. Доод танхим. За. За, энэнд за, улс төрийн намаа сонгодог хуучин арга хэлбэрээр сонгогдож байна. За, энэнд одоо ард түмэн бол сонгоно. Гэхдээ одоо шүүмжлээд байгаа олон нийтийн оролцоо, ард түмний оролцоог бий болгохын тулд за. Дээд танхимтай байя гэж. Ааха. Дээд танхим дотор 2 21 21 гишүүнтэй. Жичгэ. За. Нэг нь зөвлөхүүдийн танхим. За. Нэг нь эрдэмтдийн танхим. Ааха. За, энэ зөвлөхүүдийн танхим нь болохоор бүх аймагуудаас дүүргүүдээс ард түмний дунд санал асуулга явуулаад за. Намууд нэр дэвшүүлэхгүй. Ааха. Олон төмний дундаас нэр дэвшүүлээ. Тухайн аймагаас жишээлх юм бол ерөөсөө л 1-2 хүн. За. Тухайн аймгийг төлөөлсөн. За. За, ингэхээр зэрэг 21 аймаг 9 дүүрэг гэхээр нэг 30 за нийтдээ 2-2 хүн дэвшүүлэхэд 60 хүний нэр дэвшнэ дээ. За. Сонголт. За. Сонгуулийн ерөнхий ороо тэр 60 хүнийг бүртгээд Монголын даяар нийт сонгогч 2.3 сая. За. Өнөөдөр бүгдээрээ ийм Монголыг нэвтрүүлсэн. За. 100% төлбөр тооцоогоо интернетээр гар утсаар хийдэг болчлаа шүү дээ. Үндсэндээ бараг бэлэн мөнгөний хэрэглээ бараг байхгүй болчихсон. Ийм цаг үед санал хураалтыг улс орон даяар цахимаар тэр 60 хүнээс 21 хүнийг зөвлөхүүдийн танхим сонгоно. Энд намын оролцоо байхгүй. За. За, эрдэмтдийнхийг болохоор яах вэ гэхээр зэрэг Монгол улсад бүртгэлтэй тийм ээ. Улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг төрийн бас байгууллагууд нэр дэвшүүлнэ. Нэг нэг хүнийг. За. Тухайлах юм бол Монголын үйлдвэрч нэвлэл. Монголын улаан загалын маань нийгэмлэг. Монголын хэмжээний. За. Улс орны хэмжээнд үйлдэлд явагдаг. Тэгээд тэнд шалгууруудын тавиад өгч нь аянда. Тэдээс тэж чил үйл ажиллагаа явуулж байгаа. Тэрнээс доошгүй гişüнтэй, тэ? Тэгээд тэднэр бол жишээлх юм бол хамгийн шилдэг нэг хүмүүсээ гаргаж ирнэ. Эрдэнтийн тахимд хэдэн үнтэй байх юм тэгвэл? Бас 21. Бас 21. За. Ингээд энэ хоёр чинь нийлээд 42 багхгүй дээд танхим. Дээд танхим нь одоо энэ дотоодынхаас цөөхөн гишүүнтэй байхаар чинь уугам улам сайн. Яаж хариуцлага тооцох вэ гэдэг чинь. Эдгээр ягаад гэвэл эндээс гарсан хуулийг за зөвлөхүүдийн болон эрдэмтдийн танхимаар баталсны дараагаар хууль хүчин төгөлдөр болตก. Ямар нэг энэ олон нийтийн хяналт орж ирж байна. Олон нийт шууд нэр дэвшүүл сонгож байна. Тэгэхээр энэ дээд танхимын хууль болгонд оролцсон гэсэн үг юм уу? Тэгээд тэгэхээр ч одоо энэ чинь бас л адилхан байнгын ажиллагаатай болж хувирах гэдэг. Тэгнь байнгын ажиллагаа. Тэгтээ цахимаар үйл ажиллагаа явуул. Аа за. Тэгэхээр энэ төр чинь бас ингэдэг нөгөө энэ 21 хүн жишээлх юм бол эрдэмтдийн зөвлөл эндээс гарсан хуулийг төлөөлөгчдийн танхимаас гарсан хуулийг эрдэмтдийн зөвлөл хэлцнэ гэхэд эрдэмтдийн зөвлөлийн 21 гишүүний нэг нь ээлжлээ даргална. Дарга гэж байхгүй. Ээлжил даргалдаг. За. Тэгээд эндээс бол чинь 3 хүнтэй ажлын хэсэг гаргаад энэ хуулийн дүгнэлт өгөөд дүгнэлтийг зөвлөхүүдийн танхимаар хэлцээд заавал танхимаар хэлцэхгүй энэ цахимаар хуралдаал өө энэ болж байна. Энэ хуулийг батламжлие. За за. Өөрөөр хэлбэл одоо батламжлахад ерөнхийлөгч очиж хуулийг батламжиж өгчин төгөлдөр болдог. За за. Тэгш шаардлагагүй болж байгаа. Ард түмний оролцоотойгоор шууд батламж. За, тэгэхээр нийтдээ ерөнхийдөө 118 хүн л одоо байнгын ажиллагаатай парламентыг бүрдүүлэх нэ. Тэгэхээр яг 3 гэдэг боловч яг үндэ бол нэг зөвлөхүүдийн танхим нь 21,
А Эрдэнэтийн дахин 21 нийлээд нэг 42 хүн 76-гийн хууль батлах процессыг хянаад хэрэгч хэсгийн шийдэл суучих юм байна гэж байна. Өөрөөр хэлбэл өнөөдөр улсын их хурлын чинь шүүмжлээд байгаа гол юм тэр шүү дээ. Тийм. Гарч байгаа нь хувийн ишиг ашиг сонирхолтой тийм хуйлууд гараад байна. Лобины хуйлууд гараад байна. Лобины хуйлууд гараад байна гэж байна шүү дээ. Тэгвэл энд ард түмэндээ сонгогдсон зөвлөхүүд тэр олон төрийн бас байгуулга одоо ярьж байгаа шүү дээ. Ганцхан нам нэр дэвшүүлээд байна гэдэг байгаа шүмжлэлийг чинь алга болгочих жоох. За. Аймгаас орон нэг шууд зүүнд төрийн бас байгуулгууд нэр дэвшүүлж байна. Тэгэхээр чи зэрэг хамгийн гол нь эдгээр хүмүүс нам бус байна. Ааха. Энэ нам бус хүмүүс чинь тэр яг нь намын бодлогоор хэрэгжиж байгаа хуулийн төслүүд зүйл зөв байх юм бол тэр дэмжээл явчихна. Аха. Буруу одоо ямар нэг хувь хүний ашиг сонирхол одоо ороод яригдаад байгаа шиг те лоббины хуйлууд ороод ирэх юм бол унгаал. Одоо ингээд энэ эрдэнэтийн судлаачид чинь ямарваа нэгэн намд харьяалагдаад тэр намынхаа бодлогыг дэмжсэн судалгаа хийгээд байгаа харагдаад байгаа байхгүй. Тэрнээд би бас жоохон хардлага байсан. Таныхаар бол нам бус байж энэ зөвлөлт авах юм байна. Ер нь бол ийм л юм байна. Монголын улс төрийн сүүлийн 30 жилийн тогтолцоо чинь хүний хүсэн үсээгүй нэг нам руу жахаадсан байхгүй юу? Хэрэгтэй гэдэг. Их хурлын гишүүн болохын тулд нам хэрэгтэй. Засгийн газрын гишүүн байхын тулд нам байх хэрэгтэй. Төрийн албан хаагч байхын тулд нэг намын гишүүний цүнхийг барих хэрэгтэй болж шүү дээ. Та ч одоо аль намын хүн блэ? Та ч үгүй. Би бол Монгол ардын нам юм. Тий. Нарийн бичгийн дарга нь байсан. Харин тэгэхээр та Монгол ардын намын өгшөлтөд судлаж ихэр таны судалгаа бол бас ямар нэг хэмжээгээр намын бодлого руу хэлбих үүтэй гэж би хардж байна. Үгүй үгүй энд бол шүмжлэхэд бол амархан л да. За. Хамгийн гол нь би бол өөрөө судлаач. Тэгээд намаас төтгөлцсөн албан тушаалтын дипломат байсны хувьд энэ тэгээд судлаач хүний хувьд энэ сүүлийн 30 жилийн дотор намуудын оролцоо хитрхи явсаар хагаад тэгээд нөгөө намууд нь ч итгэвтэй олигтой төлөвшөөгүй. Дандаа мажоритаараар сонгуул яваал. Мажоритаар сонгуул гэдэг бол ерөөсө нэг намыг ил бэхжүүлчихдэг байхгүй. Нэг нам тэр тойрог дээр гарсан нэг хүн ахад оронд нь хүн гарах аргагүй болгодог. Шведийн парламент Эрикстагийн гишүүдтэй би уулзаа ярьж байсан л да. Та нар тэднийх чинь 400 349 парламентын гишүүнтэй 10 сая гаруй хүнтэй. Тэгэхээр дунджаар тэдний хөл манай хүн амтай таацах юм бол манайх тэднийхтэй харьцуулах юм бол 116 гишүүнтэй байвал болох юм шиг байна. Тэдний хөл таны энэ одоо юу бол санал бол дөхөж очих гэдэг шүү дээ. 118 би бас л судалгаатай л хийсэн бохгүй юу. Тэгээд тэр гишүүдээс асуухад чи тойрог дээр мөнгө зарддаг юм уу гэсэн. Ямар мөнгө? Гэхдээ манай гишүүд чи тойрог дээр тэр үед 12 3 оны үед 2 тэрбум 2 сая долларт нэг гишүүн тойрогтой зарддаг шүү дээ. Тэгвэл тэр тойрогоос дараа нь хэн сонгогдох юм? Тэр гишүүн чи л ахиа сонгогдчих. Тийм шүү дээ. Гэжсэн байхгүй. Тэгээсэн дээр тойргоо услах гэж гишүүд улаараад байтгаад энэ байхгүй. Тогтолцооны буруу, сонгуулийн тогтолцооны буруунаас эхлээл энэ нь явсаар хагаад өнөөдөр улс төрийн энэ маш их. Тэгээд нөгөө улс төрийн тойргоо услахын тулд хөрхийн улс төрчд маань мөнгөтэй орооцлолтой ирэх мэдл ингээд л одоо нэр хүндээ алдлаа. Тэгэхээр танихаар бол сонгуулийн тогтолцоогоо бас өөрчлөх шаардлага байгаа. Одоо парламентийн засаглалаа бэхжүүлээд 3 тахимтай болохоос гадна бас сонгуулийн тогтолцоогоо өөрчлөхгүй бол 3 тахимтай болооч нэмэргүй гэж хэлж байгаа юм байна. Аа. Нэмэргүй. Тэгэхээр танихаар бол 76-аа би бол шууд профессионалаар сонгож болно гэж байна. Тэгэхээр нам улс төрийн нам болгон 76 хүнээ төвшүүлээд чагсаалтаа ард түмэн зарлчихсан шүү дээ. За. Нийт сонгогчдын дэмжлэгийг авна тэрээрээ судлаа байрлаа. Одоогийнхөө бол яг ингээд 76 жижиг мажоритар гэж жаана одоо учир дутагдaltaй. Тиймээс одоо пропорционал болон одоо мажоритар гэсэн холимог хөлбрийг л одоо холимог хэрэгжүүлэх хэрэгтэйгээд судлаач дүгнээд байгаа. Та тэгтэл бүр нөгөө тал руугаа шууд пропорционал цэвэр пропорционал байх нь зүйтэй гэж болох юм. Би бол би өөрийнхөө энэ тогтолцоон дээр л тайлбарлаж байгаа. За. Хэрвээ ийм биш болоод дан ганц 152 үнэтэй нэг танхимтай болчих юм бол одоо бодолцох хэрэгтэй. Тэрийг бүгдийг профессионалдаж бас болохгүй. Харин тийм. Ер нь бол би 96 оноос эхлээд л намын нарийн бичгийн дарга байхаас эхлээл миний ярддаг юм холимог тогтолцоо. Ааха. 96 оны сонгуульд бид 52 24 гэдэг тогтолцоогоор орё гэж тэр үед би санал болгож ирсэн. Ааха. Тэгсэн тэгээгүйгээс бид 70 өөрсдөө олонх байжгаад
нөгөө томсгсон 26 тойрогтой 76 мандаттай байсан сонгуулийнхаа тогтолцоог жижиг 76 болгож ороод манай нам ялагдчихсан баг. Тэгсэн. Тэр үед миний ярьж ирсэн юм нь 52-ын тойрогт чи тэр 26-аас 22 мандат үлдсэний пропорционалт чи гэж. Аа. Тэр хамгийн чухалтар оруулаад ирээ. Тэр хэмжээгээр одоо ч минийх бол холимог дээр байдгий. Аа. Зүгээр ийм дээд дот танхимтай тэр дотроо дээд танхим нь зөвлөхүүдийн болон гурав дахь нөхцөлд бол дот танхимыг пропорционалаар сонгож болох юм аа. Аа, нэг танхимтай одоо олон гишүүнтэй байх юм бол холимог байх хэрэгтэй гэсэн зарчмын жоохон ялгаатай байна. Гэхдээ өнөөдөр эн чинь би зүгээр санал эрдэмтэн судлаач хүний хувьд санал болгож байгаа зүйл болохоос шинэ нэгний хүлэн зөвшөөрсөн юм биш. Би зүгээр олон нийтэд санал болгож хилцүүлэгд. Одоо жишээлх юм бол парламентийн тогтолцоогоо боловсруулахын тулд зөвлөлтөх зөвлөл зөвлөлтийг л явж байна шүү дээ. Энэнд л санаа өгж сэтэж ер нь шинээр сэтгэл шинээр хийх юм биш үү бид. Яагаад заавал хуучинтайгаа зуралдах хэрэгтэй юм бэ? Ягаад заавал 90 оны төгсгөлд байсан хоёр танк одоо дээр 500 хүнтэй дээд танхим гэж ард их хурлыг байгуулах шаардлага байхгүй шүү дээ. Нэгдүгээр тэр 500 хүнийг авчирч жижигхэн 42 хүнийг ажиллуулах хоёр ялгаа их байгаа биз? Тийм л юм л да. Гэхдээ таны энэ хувьбар дээр чинь ер нь зүгээр хоёр танхимтай байхын бас нэг давуу тал нь бол одоо байнгын ажиллагаатаа тэр доод танхимаа дээд танхимд байнгын хянаж хэрвээ хариуцлага алдах юм бол шууд одоо ингээд өгцруулах хэмжээний асуудал үүсэж шүү дээ. Эргүүлэн татах асуудал. Гэтэл одоо энэ нэг танхим чинь бол ямар ч хариуцлага тооцох боломжгүй. Нөгөө гишүүд нь одоо дархан бүрэн эрхтэй гэдэг ингээд сууч. Ягаад энэ дээд танхимын 42-ыг ард түмнөөс төрийн бас байгууллагуудаас нэр дэвшүүлээд бүх нийтээр цахимаар санал хураая гэдэг байгаа юм бэ гэвэл дараа нь энэ доод танхим төлөөлөгчдийн танхим хянах эрхэл өгөх гэдэг байгаа хэрэг шүү дээ. Тэгэхээр яг хянахаас гадна бас хариуцлага тооцох асуудлыг яаж одоо яг хянах гэдэг чинь нэг нь хариуцлага тооцох байхгүй. Тэр байтугай төтгөлзүүлж болно, чөлөөлж болно. Улс их хурлын бүрэн эрхийн төтгөлзүүлж болно. Хин одоо энэ дээд танхим нь 42 хүн 76 хүний одоо нэг нэгээр нь тэр заавал бүгдээрээ байх албагүй шүү дээ. Ааха. Тэгэхээр одоо бол нэг танхимтай байгаа нь одоо ямар ч хариуцлага тооцох боломжгүй болчиход байна шүү дээ. Одоо ингээд хэрэг толбогдсон, улгаа ийцсэн гишүүдийн нэрсийг зарлаад байдаг. Хууль хяналтын байгууллага нь нөгөөдүүлгээ шалгах гэхээр нөгөө гэр оронд нь ч нэгжлэг хийж болохгүй нэг юм байдалд орчиход байна шүү дээ. Тэгэхээр энэ гишүүдийн халдшгүй дархан ирэх гэдгийг л одоо авч хаях шаардлага байна. Ер нь энэ өдөр Монголд үсэж байгаа нөхцөл байдлын талаар бүгд л мэдчихэж байгаа шүү дээ. Энэ залуучууд өнгөрсөн оны сүүлээс эхлээл чагслаа шүү дээ. Нэг амьдрал сайн болоод ингэж ихсээд байгаа биш шүү дээ. Тийм. Энд чинь би хэллээ шүү дээ. Цаг үе их хурдан өөрчлөгдөж бидний дүгндэг шинэ үе их гараад ирсэн. Саяны жагсаалыг харахад ерөөсөө л миний ойлголтоор бол дандаа л 2000 оноос хойш төрсэн жоохон оюутан залуучууд. Ихэнх нь одоо 90 оноос хойш төрсэн хүмүүс л байсан да ер нь. Миний насны хөвшин тэнд очиж ашиглаж байгаа цөөхөн баг шиг байл. Мэдээч хэрэг тэдний эрэлт хэрэгцээ шаардлага гэдэг чинь биднийх нас шал өөр болсон баг. Тэгэхээр тэдний эрэлт хэрэгцээ шаардлага нийцсэн бодлогыг эрх баригчид явуулж чадахгүй бол маш богино хугацааны дотор рейтинг нь унжин энэ цаг хугацаа тийм болчих. Ер нь зүгээр яхав та өөрөө энэ эрх баригч намын одоо бас нарийн бичгийн дарга байсан гишүүмнэрээс энэ намаас одоо бас дид сайд хүртэл одоо алтан шал хашиж исэн хүн одоо бол өнөөдөр намынхан бодлогод бол шүүмжлэлтэй хандж байгаа юм байна. Өөрөөр хэлбэл намаасаа төтгөлцсөн учраас та ингэж хандж байна. Төтгөлцсөндөө ч биш төтгөлцээгүй байсан ч би шүүмжлэх л байсан. Ягаад гэвэл угаасаа л би бичдэг. Би өөрөө намын хүн судлаач хүн учраас юу нь болж нүүж болохгүй байна гэдэг хэлж яах нь амьдралд хэрэгтэй шүү дээ. Та нар санаж байгаа бол нэлээд хэдэн жилийн өмнө хөрөлсөх энх бол хоёр хэрэлдээд эхлэх үед хоёуланд нь биел зэгтэл биччихлээсэн. Аа тий. Аа та биччихсэн тий. Чи юм чи юм чи юм ер нь ийм л байгаараа энэ нам та их шиг хүмүүс боллох хэсгөө шүү л гэж. Аа. Энэ нам бол улс оронд хэрэгтэй нам шүү гэж. Яг одоо бол танаа нам фракц хоорондын зодоонд өртөөд бас л арчсан намын араас явах гээд байна уу гэж би хараад байгаа шүү. За ер нь бол мэдээч хэрэг би бол тэринд өнөөдөр яг анализ хийгээд энэ дотор энэ фракц нь ингээд яг энэ талаар бол би судалгаа нарийвчлан хийдэг юм биш. Би бол энэ улс төрийн тогтолцоо
сонгуулийн тогтолцоо, парламент тогтолцоогоор илүү өөрийнхөө сонигддаг сэдвээр хийдэг. А тэрий чинь бас судалдаг. За тэнд бол зав судлаач байх шаардлагагүй. Сонин сэтгүүл уншдаг, анализ хийдэг, одоо томч төртөл дүгнж шít. Та нар дүгнж шít. А тийм учраас би тэрэнд орж чиний тал ингэж яа, энэний тал ингэж яа гэж хэрүүлд оролцох шаардлагагүй. Би харин таныг аль тал нь вэ гэж асуух гээд байхгүй юу? Би бол тийм байхгүй. Монголд юу хэрэгтэй вэ? Юу хийвэл Монгол цаашаа улс төрийн тогтвортой байж нийгэм тогтвортой хөгжих боломжтой вэ? Гэдэг үүднээс миний боддог бодол бол энэ хөгжлийн загвар энэ тухай асуудал гэдэг. Та өөр ингээд энэ Нордикийн орнуудад одоо суусан анхны анц бүгд бүр ирэхэд элчин сайд байсан. 2000 он та чинь Швед, Финлянд, Дайн улсыг хамарсан элчин сайд Норвег. Тэгэхээр тэр улсуудаас манай Монголд бас авч хэрэгжүүлэх боломж нь юу байна гэж таарсан бай. Зүгээр 9 онд элчин сайдын яам Стокгольмд нэг шийдвэр болсон их хөрөнгө гаргасан. Тэгээд элчин сайд дээр яваачээ гэж би гадаад яамнаас санал болгоход эхлээд намайг Канадад гисэн. Аа за. Тэгсэн чинь ерөнхий сайд баяр байсан гэсэн. Сэн баяр нэг өдөр дуудсан уулцсан. Чи ер нь Швед яваач. За. Чи ч улс төр судлаач. Нийгмийн ухааны. Тэгээд тэнд чинь жинхэнэ тэр социал демократ үзэл санаа чи хэрэгжчихсэн. За. Амьдрал дээр бидний мөрөөддөг нийгмийг байгуулсан орнууд байдаг юм биш үү? Аха. Тэгээд би Шведэд 9 онд очсон л дөө. Аха. Тэгээд тэрнээсээ хойш яг уу тэнд очиод үнэхээр ард түмний хүн амын 90 гаруй хувийн дунджууд болцсон нийгэм гэдэг чинь маш тогтвортой. Тий. Өөрөөр хэлбэл мэдээж хэрэг хүний нийгэм л учраас сайн муу юм байх нь байлгүй яах. Гэхдээ өөрөөр хэлбэл нийгмийн баялагын тэгшүү байралт гэдэг жинхэнэ ёсоор хэрэгжүүлсэн орн байхгүй. Орнууд бол умардын орнууд. Энэ умардын орнуудад нийгмийн баялагын тэгшүү байралтыг энэ социал демократ арга замаар хийхдээ яаж хийсэн бэ гэхээр зэрэг юуны өмнө эхлээд шудраг ёсоо тогтоосон гэж. Оо заа. Норвегийн ерөнхий сайд байсан одоо энэ НАТОгийн ерөнхий нарийн бичгийн дарга байгаа Йенс Столтенберг хэлсэн байдий. Бид ийм баян чинэлэг хөгжилтэй болохоос өмнө эхлээд бид шудраг ёсыг тогтоосон юм аа гэж. Өөрөөр хэлбэл хариуцлагын одоо тэгээ бий болгож агаад тэгээд хүмүүс тэгш байрлах юм руу гарч байгаа маань. Ааха. Бид тэр шудрагаас тэгш байдлаа бий болгоагүй байж бач. Бахан хүмүүс дутлаа мөнгө тараагаад хүүхдийн мөнгө, чиний мөнгө, залуучуудын мөнгө, гэр бүлийн чихэр долоолгоод. Чихэр долоолгоод цаагур нь нөгөө баялагийнхаа ямиг өөрсдөө хуваагаад одоо хэдэн тэр бумар нь иддэг. Хулгайнууд гарч ирж байгаа юм. Тий. Зүй нь бол эдгээр орны ерөөсөө нөх их тийм учраас энэ орнуудын туршлагыг би судлаад 13 онд нэг ном гаргасан, 17 онд нэг ном гаргалаа, дараа нь нэг орчуулгын ном гаргалаа. Одоо хамгийн сүүлд энэ 21 онд Финляндийн сайхан амьдруулагчаар умардын орнуудын туршлаг гэдэг. Ааха. Марти Ахтасарыгийн кітапны сангаас гаргасан номыг бас орчуулж гаргасан. Аа. Энэ энэгээрээ би бол ингээд цуврууллоо тэгэл байгаа. Одоо энэ Даних дээр ажиллаж байна. Тэгэд шудраг хэсийг яг яаж тогтоосон юм? Манай улс төр чинь сүүлийн 30 жил бүгд л одоо шудраг хэсийг тогтооно гэдэл нь яг бодит байдал дээр өөрөө тэр нөгөө сайдын судалд очихоороо тэгэл мартчихдээ юм яадын тагч болчих юм те өөрөө ямар нэгэн хил амд ороод тэгэд чиг чимээг болгоно. Нийгмийн баялагийг эзэмшиж байгаа одоо ашиглаж байгаа тийм ээ хов компанич улсын компанич тэднээс дээд зэргээр татвар авдаг байх хэвээр нэгдүгээрт. Татвар бүх хүнд тэгш шудраг тэгштэй биш шудраг боломжтой байх хэрэгтэй. Тийм ч учраас эдгээр орнуудад энэ шатлсан шатлсан татвар тийм орлогоос хамаарсан татвартай. Тэр татвараа нэгдүгээр шууд улс аваад төвлөрүүлээд тэгэд энийг өнөөдөр бол манай улсын хөрлийн гишүүд төсөв хуваарьтанд оролцоод байгаа хэрэг. Тийм байхгүй шүү дээ. Ерөөсө засгийн газар мэдээл тэгээд нөгөө 21 одоо муж гэдэгээр контед тэд нарт ирэх мэдлийг өгч нь. Тэгэл тэд нар юунд зархаа мэднэ. Хамгийн гол нь оновчтой хуваарьлдаг. Олон нийтэд жигш хүргдэг гэдэг юм нь юу гэвэл
хамгийн өндөр чанартай боловсролын тогтолцоо. Хүн бүхэнд хүртээмжтэй чанартай эрүүл мэндийн тогтолцоо. Нэгдүгээр түн болгон эрүүл байгаад хүн болгон нийгмийн аль бүлэгт байх нь хамаагүй бүгдээр дэд боловсрол эзэмших болцоотой болохоор ядуу баян гэхгүйгээр нийгмийн шилжилт хөдөлгөөн маш их болоод дунд бүлгийн тоо эрс өсдөг. Тэгэхээр дэд боловсрол нь үнгүй гэсэн үү? Үнгүй шүү дээ. Ядуу айлын хүүхэд дунджууд болох тэр байтугай баян болох болцоо ингэж л нэгдэж байгаа. Одоо тэнд чинь хувийн улсын сургуулиуд гэж бас байх уу? Тэгэхээр тэнд ялгаа байна л да хувийн баг сургуульч гэсэн байна. Тэнд тэгэл тэгвэл тэр баян нь мөнгө төлөл оруулна лээ. Аха. Бусдын төв төлбөргүй улсынхаа дээд сургууль төртөл сураал явна үз. Аха. Хамгийн гол нь тэр нь чанартай тэрэнд нь тавьдаг төсөв мөнгө нь хангалттай байхгүй юу? Тэгтэл манайх боловсролын төсөв өрөхгүй байна, эрүүл мэндийн төсөв өрөхгүй байна гэд байхад өнөөдөр нэг зүгээр газрын орлогч даргын гэрээс 10 тэрбум төгрөг гарч штт. Тэ. Нөгөө тэр нөгөө тэгш хуваарлалт хийгээгүй учраас илүүдэл мөнгө тэр талаар бул төсөрч штт. Тэ. Авилгал болоо, тэ лахгүй болоо. Аха. Уг нь зүүн бол энийг хантална энэ салбараал. Да санхүүжилтэд өгчөөж нийгмийн тэгш байдлыг бий болгодог гол одоо шүүрэг нь тэр. Аа. Жишээлбэл одоо та Шивэдэд 4 жил элчин сайдаар сухад ярихаа мэдээж бас нэг эрүүл мэндэ эмнэлэгт үзүүлэх шаардлага гарсан баг. Тэгэхээр яаж одоо үйлчлэгээ үзүүлж явах эмнэлгүүд нь? Яг бид бол гадаад хүн учраас өөр төлбөртэй л дээ. Аа, төлбөртэй. Тий. Аа, Шивэдийн иргэд бол ямар ч төлбөр үйлчлэл эмнэлэгт үзүүлэх үү? Шинжилгээ хийхэд хүртүү? Шинжилгээ, мэнжилгээ бүгд дүн төлбөргүй. Аа, пресс одоо юу гэдэг хагалгаа бүх юм төлбөргүй. Аа, тэгэхээр татвар төлөгчдийн мөнгө одоо үр ашигтай тэр хүмүүст хүрч чадчих байгаа учраас энэ шударга хуваарлт. Аа, хүмүүс бол татвараа одоо юу төлөөлөө. Аа, дуртай төлдөг юм. Дуртай төл. Сэтгэл хангалуун. Аа, өнөөдөр бидний төлж байгаа татвар бол одоо яаж зарцуулалтаа мэддэхгүй. Тэнд очиод эрүүлэндээ даатгал төлөөлөдөг ямар ч хэлбэрт үрдүгтэй. Жижиг дунд үйлдвэрлэх сан гэд хэдэн тэрбум явцлаа. Тэгэл одоо хөдөө аж ахуй хөгжүүлэх сан зөндөө олон сангууд байна. Ингээл сан ман гэд олон дүмэнд ойлгохдохгүй тэгж хувь тэгш биш байрлалд идэг. Маш олон механизмыг цохомлоор бий болгож хагаад энэ сангийн чинь улсын төсвийг хийдэж. Тэрний оронд энэ хоёр салбараал хүн болгон төртемчтэй болоод эрүүл Монгол хүн боловсролтой Монгол хүнийг бий болгож чинь бол. Тэгш байрлалд идэгчэл тэр шүү. Тэгэхээр одоо манайд жишээлбэл одоо юу гэдгийг Норвегийн баялагын сан шиг тийм баялагын санг байгуулах боломж байна уу? Манай нөхцөлд одоо яаж энийг одоо баялагын хуваарлтыг тэгш болгохын тулд наазах нь энэ сангаар зөв одоо байгуулах хэрэгтэй болов уу? Тийм баялагын сангийн тухай манайхан бас их олон очиж судалсан Норвегид. Ааха, таныг байхч. Байхт ч гэсэн зөндөө очив. Ааха. Сүүлд одоо энэ батлаг ерөнхийлөгч хүртэл очиж л байгаа харагдсан. Зүгээр хамгийн гол нь 2007 онд тэгээд энэ дээрээс баялагын тухай баялагын сангийн тухай хууль хөгжлийн сангийн тухай хууль гэдэгэд ингээд гарсан л да. Тэгээд эднэр бол зориултаар нь бас ашиглаад байна. Жохон хідэн төгөрөг хоригдлогдсон гут авиачаад сонгуулийн өмнө амлалтанд тараачдаг. Чинь эргэн борлогонд сая төгрөгөд 500 гэлээ. Сая 500 гэлээ. Тий. Тэгээ яг улс төрийн зорилгоор ашиглаж байгаа байхгүй юу? Уулын чинь 20-тэй биш юм уу? Ийм ирэх байхгүй. Харин тийм. Барахгүй байхгүй юу? Уул 20-тэй үсттэй. 20-тэй шүү. Тодорхой хугацаанд одоо тэр мөнгийг хөдөлгөж болохгүй. Болохгүй шүү. Тий. Одоо тэгээд дахиад энэ баялагын сангийн тухай хууль яригдчихэж байгаа юм байна лээ. Тий. Энийг маш зөв хийгээсэй. Сайн нэг хилцүүлэг болсон. Би тэрэн дээр хэлсэн дээ. Эхлээд баялагын сан гэж юу вэ гэдгийг зөв концепцээ олохгүй бол баялагын сан гэдэг нь хоригдлын сан байх юм уу? Хөрөнгө оруулалтын сан байх юм уу? Төгтөржүүлэлтийн сан байх юм уу? Энэ дэлхий дээр байгаа баялагын сангуучид дотроо ийм өөр өөр зориулалттай. Аа. Юуных Норвегийнх бол хөрөнгө сан байдаг байхгүй юу? Аа. Газрын доорх баялагаас авсан ашигт малтмын нөөц ашигласны татварыг бүх уурхайчтай сувяас улсаас аваад хоёрдугаарт нь хов хүмүүсийн өөрсдийнх нь нөгөө нийгмийн даатгалын сан биш. Энэ хоёрыг нийлүүлээд баялагын сан wealth fund гэдээ байгуулсан баг. Аа, за за. Энэ хоёрыг менежментийн хийдэг баг нь бүр бие даасан харатус ийм сан байдаг. Тэр сангийн ерөнхийлөгч нь 6 жилийн хугацаагаар сонгогддог.
Норвег банкны ерөнхийлөгч. Оо за. Тэгээд нэг таван гишүүнтэй тэр нь парламентаас сонгогддог. Тэднэр энэ мөнгийг яаж менежмент хийх вэ гэдэг шийддэг. Яаж үржүүлэх вэ гэж. Яаж үржүүлэх вэ гэж. Жишээлх юм бол намайг 2009 онд очиход Норвегийн байлгын сан чинь ерөөсө 600 тэрбум доллартай байсан. За. Тэгсэн чинь одоо нэг ихнэ 400 тэрбум. Харин тийм байна. Өөрөөр хэлбэл яаж ийм вөхөр эдгээр энэ мөнгөний аваад. За энэ мөнгөний жилийн өсөлтийнх нь 2.3-аас 2.7% нь парламент одоо ард түмэд одоо шууд одоо хөв болгоод яахад зарцуулж тэдний одоо үйл ажиллагааг зарцуулах эрхийг парламент өгөөд үлдсэний нь бол за тэр Лондонгийн төвд одоо Лондонгийн хөрөнгийн бирж төрөнгө оруулалт хийдэг юм уу тэнд аваачаад хувьцаа худалдаж авдаг юм уу Канадын Торонтогийн банк тэр байтугай Монголын оюут толгойн хувьцааг хүртэл авсан байгаа шүү дээ. Жишээлх юм бол одоо юу гэдэг Эрдэнтийн гэдэг юм уу Эрдэнэс 5 толгойн хувьцааны тэ 34% нь төр өөрө барайл үлдсэний нэг хэсгийн одоо хувь иргэд хувьцаа болгож өгөх хэрэгтэй. Үлдсэн хэсгийн хувьцаа болгож заралт гадаа дотоод за хөрөнгөний бирж дээр ингийн бол эн чин мөнгө арилжчих. Тэр баялаг нь арилжиж биднэрт ногдох хөө шиг нэмэгдэх болцоотой. Зүгээр биднэрт 34% өгчлөө гэд энэ юу ч болохгүй шүү дээ. Тэр нь хөрөнгөний биржид гараагүй мөнгө чөөгүй өөрөөр хэлбэл тийм тохиолдолд энийг бол тэгш барьчлаа гэж ойлголт байхгүй шүү дээ. Тэгэхээр норвегчид бол одоо яг энэ баялагын сангаасаа тэгээд яаж одоо хувь хүртэж ин. Гол нь ерөөсөө тэр нийгмийн баялагын сан чамд баталгаатай. Бүх төрлийн эмнэлэг үйлчлэгээ бүх боловсрал бүх үнэгүй. Тийм учраас энийгээ бид болж ийна л гэж үзэж байгаа. Дотоод дээний төтгтэн 87 мянган евро байдаг шиг санаж байна. Оох, манайч одоо 4 мянган доллар л байгаа шүү дээ. Тэгэхээр одоо харьцуулаад харахад харьцуулах ойлгомжтой л дөө. Тийм байна тий. Бэлэн мөнгөөр хамаагүй олон төмөнд бэлэнчлэж мөнгө өгч тараадаггүй. Энэ чинь инфляцийг бий болгоно, эдийн засгийг үнэлтэнд оруулна. Тэгэхээр хоригдлын сан байдлаар л явуулах нь хамгийн онцгой дарга болж таардаг шүү дээ. Ер нь бол тий. Илүүдлээ шууд тэр нийгмийн үйлчлэгээний гол салбарууд руугаа тэгш хуваарлал өгчтдэг. Таныг элчин сайдаар яваад ирснээ дараагаар одоо бусад элчин сайд нар бас ингээд таны халааг авсан гэж хараад байгаа тийм. Аа танаа захирал алтай миний дараа очсон. Тий. Бодолтой амьдрал муу байсан болол тэггүй л бах. Миний үед нэг 50,000 орчим монголчууд байсан шивэд одоо 100,000 болсон. Хөө за. Тэгэхээр тэнд бүр банкны иргэн болоод шуурсан. Гэхдээ иргэн биш байх уу? Ер нь ажиллаж амьдэр ажиллаж амьдарч байна. Тий. Банк иргэн болсон хүн ч байхгүй л байна. Ганц нэг би гэр бүл болсон өрөөгд иргэн болсон усуд бол байлгүй яах вэ? Шведэд ер нь одоо амьдарч ажиллаж байгаа монголчуудын хувьд ер нь одоо гол юу гэдэг эрх ашигын хамгаалах ямар асуудал үүсдэг юм ер нь? Гэхдээ ер нь бол өөрсдөө л хөөлө зөрчихгүй бол хүн амьдрах чөлөөт нийгэм бол тэнд л байх шүү дээ. Чи татвараа төлөх ёстой. Ажлаа хийх ёстой. Хөөл зөрчих болохгүй, хулгай хийж болохгүй. Тэг манайхан ч зүгээр байхгүй янз бүр юм хийгээл. Басуу. Басуу байна мэн. Юу н тухайн усад байгаа монголчуудынхаа эрх ашигыг хамгаалж чадахгүй байна гэдэг шүүмжлэл энэ нь юутай холбоотой байд? Төсөн мөнгөтэй холбоотой юу? Ер нь бол юм шүү дээ. Дипломат албыг бол би боддоо шүү дээ. Дипломат алба гэдэг чинь нэг талаас хааны алба. Ягаад гэвэл Монгол улсын ерөнхийлөгчөөс итгэмжлэгдээд Монгол улсыг төлөөлөж элчин болоод онцгойд бүрэн эрэгтэй элчин болоод Монголоо төлөөлөөд тэр орнуудад тэдний орнуудын хааттай аттай дарга нартай харьцах эрхийг олгоцсон байхгүй юу? Тийм учраас энэ хааны алба шүү дээ. Нөгөө талаас эн чинь харцын алба. Тэнд байгаа Монгол улсын иргэдийн эрх ашгийг хамгаалах тэдний төлөө явах гэдэг бол энэ дипломат алба тэр өөртөө элчин сайдын яам элчин сайдын яамд ажиллаж байгаа хүмүүсийн гол үүрэг байх хэвээр. Тэгэхээр төсөн мөнгө нь хүрдэх юм уу? Бас нэг ямар зовлон байдаг юм бас тэр болгон хүн болгон туслаад чаддгүй нэг юм асуудал гараад байна л да. Тэгнэ л дээ жишээлх юм бол одоо юу гэдэг чинь нэг хүн нас орчлаа, шарилын нааша зөөх боллоо гэх юм.
Тэгэхэд бид нэрт одоо шууд мөнгө гаргаад төсөв мөнгө чи үлээ. Энэ талаас бол. Зүгээр сэтгэл гаргах дутх юм бол байдаг. Тэр талаас нь би их шүмжилдэ. Наадх нь нэг тэр устдаа нэг хөлөө олоход нь бас нэг ажил болоод өгч юм уу? Бас нэг ямар нэгэн байдлаар нэг тэрийг бол одоо юу гэдгийг эмнэлэг сургуультай нэг холбоод өгч гэдэг юм уу? Ийм асуудал бол байх боломжтой. Боломжтой. Тэнд байтугай ер нь бол сүүлийн үед энэ гадаад амьдарч байгаа монголчууд дотроо их холбоо байгуулж байгаа. Намайг Лондонд багт ч гэсэн монголчуудын холбоо анх байгуулагдчихлээс. Шведэд бас монголчуудын холбоо байдаг. Тэгэл тэднэр чинь бол өөрсдийн вебсайттай өөрсдөө швед хэлтэй хүмүүс байна, хуульчд байна, зөвлөгөө өгнө, зар байна. Унагаар үйлчлэнэ. Одоо бол бүх юм байдаг болсон байлээ. Тэр байтугай цагаан сараар хэвэн бов хийн бараг л ууц чамх нь олгвол үйлчлэгээ үзүүлэх болсон байна шүү дээ. Чинь цаг үе их өөрчлөгдчихэ. Тийм учраас энийг зөв ашиглаа, зөв чиглүүлээд ажиллах юм бол элчин сайдын яманд бололцоо байгаа. Тэгэхээр та одоо ингээд чөлөө судалгааныхаа ажлыг хийхээс гадна бас өөр ямар алтан шал? Гэхдээ ер нь л ингээд хувийн бизнес байгаа юм танд чинь. Би ерөөсө насандаа хувийн бизнес хийж үзье. Тийм үү. Тэг яах вэ? Зөв сайн нэг хэсэг хувийн бизнест найзтай зөвлөж ажиллаж ирсэн. Ондоо компанид минийх биш. Амбул та хэдүүлээ лээ гэр бүл? Би дөрөв охинтой гэр бүлтэй. Дөрөв охинтой. Оо за за. 9 бат. Зээтэй. Оо за залдагт өв болсон байна. Тэг л үе яах вэ? Өвөөгийн одон байдаг л аа. Та чинь оюун сайдын үед гадаад харилцааны дэд сайдаар ажиллаж байсан баха. Тэгэхээр тэр үед чинь бас нэгэн томоохон айлчлалууд нь тэр болоод бас тээ дэд сайд дараа нь нөгөө тусаа үргүүлсэлчин сайд багта би нөө би ерөнхий нарийн бич вангийн мөний айлчлалыг зохион байгуулжсэн. Монголд айлчлахт нь өмнө нь нөгөө байгаль орчны дэд сайд байж багта өөр амьсгалын өөрчлөлтийн асуудлаар олон улсын зөвлөгөнд олон удаа очиж уулзж банкны мунгаатай танилцсан байсан. Тэгэхээр та хуучны танил гэдгээр бас зөвхөн байгууллагаас арай дүтвсэн гэсэн үү? Энд ирэхэд нүүлчилж исэн цуг явчихсан тийм. Аа за за. Яг нь сайд цуг байна. Би бол өмнө нь бас хувь хүнээр танилын хувьд яг нь төрийн албаа их энэ олон улсын хурал зөвлөгөнд явах бол хөв хүмүүстэй их сайхан танилцах болцоолох гэдэг. Тэр утгаараа бол олон хүнтэй танилцчихсан. Японы ерөнхий сайд Хашимотогоотой хэрдэл. Одоо ингээд ер нь дипломат албаны чадвархийг бэхжүүлэхийн тулд ер нь одоо юу гэдгийг нам гэдэг юм уу? Ямар нэгэн байдлаар одоо ерөнхийлөгч тал зассан ийм хүмүүсийг л одоо томилох гээд байдаг ийм тал анзаарэгдэж байдаг. Тэгэхээр ер нь цаашдаа дипломат албаны хүмүүсийг одоо эртнээс бэлтгэж ингээд мэрэг зарчмаар явуулах ёстой л гэж хараад байдаг л да. Зөв шүү. Ер нь бол зарчим алдагдчих юм. Цаашдаа энэ бол яг төрийн тусгай алба шүү дээ. Тийм. Дипломат алба чинь. Гудамжинд явж байгаа л гинт хэлчин сайд болол явчихар чинь. Ард хүмүүс ойлгохгүй шүү дээ. Тийм. Тэ жишээлх юм бол аялж дэлхийгээр аялж явснаа Монголыг Америк төлөөлөх гэдэг Америк хэл суугаа элчин сайд бол үгүй. Энэ хамгийн шүмжлэгдэж байгаа сэдвэн шүү дээ. Тийм. Яг о дотооддоо гадаад яамнаас шат дамжлагтай тэнд атшэ хийж агаад консул болоод за тэгээд нэгдүгээр нарийн бичгийн дараа хоёрдугаар нарийн бичгийн дараа за тэгээд зөвлөх болвол тэгээд сүдэлчин болж байгаа залуучууд байна. Энэ бол мэрит зарчим мөн. Энийг л бүр нутгшуулж авах хэрэгтэй. Зөв хийж исэн зөв болох мод чинь ганцхан буруу юмар нэр хүндээ алдчихдээ юм аа. Энийг манай өдөрлөгүүд одоо зөв юм хийж байгаа ерөнхий сайдтай хүртэл би зөвлөмөр байна л. Зөв юм хийж байна. Авилгалтай авилгын эсрэг тэмцлээ хийж байна. Шудраг ёсыг тогтоох гэж үзэж байна. Үзэж байна. Хүнд байгаа. Гэхдээ нэг шантажаас хагаад нэг юунаас хагаад өөрийн шүмжлэхүүц хүнийг өөрийнхөө хажууд авчиж тавина гэдэг чинь буруу алах юм л гэж би шууд хэлмээр. Хамтран зүтгэгчээ зөв сонгох хэрэгтэй гэж таалах гэдэг юм. Ер нь тэгдэг шүү дээ. Нэг одоо интернетээр нэг нийт сайт дээр өөрийг нь мулчлаа гэж сандраал ондоо нэг юм хийгээл буруу алах юм хийчихгүй байх хэрэгтэй. Юмд тулхтай бодолтой судалгаатай ялангуяа тэр эрдэмтэд судлаачид өөрийнхөө дэргэд байгаа оюунлаг тэр хүмүүстээр тулгуурлаж үйл ажиллагаа явуулаасаа.
гэж би бодмоор байгаа. Зөвлөмөр байгаа. Аа. За ингээд бидний ярилцсан цаг өгөр өндөрлөж байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөнд баярлалаа. Тэгэхээр ер нь зүгээр Монгол улсын энэ аюулгүй байдлын үүднээс энэ тогтолцооны хямралыг засахын тулд гурван тахимтай парламенттай байх гэдэг сонин хувилбар дэвшүүлж байгаа юм. Таны энэ хувилбарыг бас одоо эрх баригчид ч гэдэг юм уу? Одоо хууль тогтоогчид өөрсдөө бас тумгаан шүүж одоо авахыг авч хаях нь хайх байх гэж харж байна. Ингээд таны цаашдын судалгааны ажилд амжилт хүсье. Баярлалаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцлагаар онц бөгөөд бүрэн эрхэд элчин доктор Инх Мандах оролцлоо. Анхаарлаа татсан үзэгчдэд баярлалаа.